Франц улс. Урт удаан үргэлжилсэн түнэр харанхуй дундад зууны бүдүүлэг нийгмийг урлаг, уран зохиол, шинжлэх ухааны нээлтүүдээр соён гэгээрүүлсэн суут хүмүүсийг төрүүлж, хүн төрөлхтний түүхэнд ардчлал, эрх чөлөөний тугийг авчирсан хувьсгалыг гардан хийсэн ард түмэн бол Францын ард түмэн билээ. Өдгөө эдийн засаг болон цэргийн хүчин чадлаараа дэлхийд дөрөвд ордог хэдий ч террорист халдлагууд, ажилгүйдлийн төвшин, хэд их халамжийн бодлого, шашин болон цагаачдын хямрал зэрэг нийгмийн эмзэг асуудлууд Франц орныг тойрсонгүй. Альва үндэстэн зөрчил хямралаас тойрч биш, туулж гардгийг Францын түүх өгүүлдэг. Төрийн эрхийг хоёр том нам ээлжлэн барьж, улс төрийн том акулууд ээлжээлжээр авлах хээлх хахуулын хэрэгт холбогдсоор Францын нийгэмд намуудын нэр хүнд унаж, улс төрд шин салхи оруулах, шинэ хүчин, эрч хүчтэй, залуу боловсон хүчнийг нэхэж байлаа. Харин 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиар л энэ бүхэн биелэлээ олсон юм. Тэр бол Францын түүхэн дэх хамгийн залуу ерөнхийлөгч болох Эммануэль Макрон. Энэ хүн өнөөдөр Европод хамгийн их хүндлэл хүлээсэн хүн болж чаджээ. Түүний хувь хүний зан араншин, ертөнцийг үзэх үзэл, улс төрийн имиж, бусад улс төрийн хүчнүүдтэй харьцах арга зал, басгүй хоёр том намыг хэрхэн даран гарч ирсэн сууд төлөвлөгөөг хүн болгон мэддэггүй. Жирийн банкираас сангийн сайд, сангийн сайдаас жирийн иргэн, жирийн иргэнээс Францын бүгд найрамд улсын ерөнхийлөгч хүртэл явсан гайхалтай бөгөөд сэтгэл догтлом түүхийг дараах баримтат кино өгүүлэх болно. Таны харж буй энэ ордон бол Францын ерөнхийлөгчийн ордон Элисей. Энэхүү ордонд нэгэн онцгой явдал болж өнгөрсөн билээ. (2014 оны 100) 6 дугаар сарын 15-ны өдөр ерөнхийлөгч Франсуа Олланд үдэлтийн зоог барьсан бөгөөд энэ үеэр Эммануэль Макрон ерөнхийлөгчийн тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргын албан тушаалаа хүлээлгэн өгсөн юм. Тэнд тамгын газрын зөвлөхүүд, захиргааны ажилчид, Франц улсын төрийн зэтгүүлтнүүд бүгд байсан Брижит Макрон хүртэл байсан санагдаж байна. Ерөнхийлөгчийн зөвлөхүүд болон Макронтой ойр байсан бусад сайд нар ч хүртэл уг найранд ирсэн байсан. Хүлээн авалтын уур амьсгал халуун дулаан өрнөж байлаа. Гэвч энэ эмсэглэж буй нэгэн харцны цаана асар том амбиц нуугдж байсан юм. Засгийн газрын шинчиллийн үеэр олон хүн Макроныг санал болгож байсан ч ерөнхийлөгч Франсуа Олланд түүнийг сайдын албан тушаалд томилохыг хүссэнгүй. Би Франсуа Олландд олон удаа хэлж байсан. Тамгын газарт чинь мэдлэг чадвартай нэг залуу байна. Түүнийг битгий алдараа гэж зөвлөсөн ч миний үгийг сонсоогүй. Макроныг сайд болгох тал дээр Олланд эрс эсэргүүцэж түүнийг хэд залуу туршлагагүй хэмээн голж байлаа. Тиймээс би Макронд чи хизээч сайд болохгүй юм байна. Тийм болохоор эндээс эртхэн явсан нь дээрдэ гэж хэлсэн юм. Ийм хариу хүлээгээгүй байсан Макрон хурлын танхимаас ууртай гэгч нь гарч явлаа. Макрон танхимаас гарч ирээд социалист намын гишүүн Стефан Лофолд би сэлмээ ирлээд эргэж ирнэ гэж хэлсэн нь миний санаанаас юр гардаггүй юм. Макрон ерөнхийлөгчийн тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргын ажлаа хүлээлгэн өгөхдөө хэлсэн үг нь бүх зүйлийн эхлэл байсан юм. Би буцаж ирнэ, яаж ирэхээ ч сайн мэдэж байна гэсэн утгатай үг хэлсэн санагдаж байна. Ямар таа ч үрд баяртай гэж хэлээгүй гэдгийг нь би нэг юм гадарлаж байсан юм а. Түүх хэрхэн үргэлжлэхийг хэн төсөөлөх билээ? Ердөө 3 жилийн дараа Макрон хэлсэн үгэндээ эзэн болж Элисей ордны гол хаалгаар бүрээ бөмбөр ихшиглүүлэн орж ирлээ. Намчгүй, мөнгөчгүй, нөмөр нөөлөг болох хүнгүй 39 настай залуу Франц улсын хамгийн дээд албан тушаалд хүрч чадсан юм. Тэгэхдээ Францын улс төрийн акулуудыг аврах том хоёр намын лидерүүдийг замаасаа зайлуулж дөнгөсөн билээ. Түүнийг ерөнхийлөгч болчихвол би гарч банк дээр имдэнэ гэж хүртэл амлаж байлаа. Энэ бүх төлөвлөгөөг Холливуудын кинонд л гардагтай адилхан суу тухайн агуу төлөвлөгөө хэмээн Макроны эргэн тойрныхон хэлсэн удаатай.
Макроны ялалт байгуулсан шин нэг хүн бид Ocean's 11 кинонд гардаг шиг агуу том дээрэм хийж чадлаа. Киноноос ялгаатай нь байна Элизен ордон баг бүрэлдэхүүн маань цонхон байлаа гэсэн юм. Фүүбүр Сент Онера гудамжны 55 тоотод Францын ерөнхийлөгчийн Элисе ордонд оршино. 18 дугаар зуунд баригдсан уг гайхамшигт барилга нийт 150 ажлын болон ажлын бус өрөөнүүдтэй. Элисе ордонд Эммануэль Макрон олон жилийн өмнөөс орж суух төлөвлөгөөтэй байсан гэдэг. Үүнийг өмнө нь ажиллаж байсан газрынх нь ахлах Ален Минг гэрчилж байна. 2006 онд Эммануэль санхүүгийн байцаагчийн ажлаа хүлээлгэж өгөхдөө хэлсэн үг нь миний толгоноос огтхонч гардаггүй юм. Би түүнээс 30 жилийн дараа өөрийгөө хэрхэн төсөөлж буйг нь асуусан юм. Харин тэр Францын бүгд найрамдах улсын ерөнхийлөгч гэж хариулсан юмдаг. Дөнгөж 20 хэдтэй залуугийн амнаас ийм үг гарна гэдэг гайхалтай. Магадгүй тэр бүр эртнээс төлөвлөж байсан ч гэж мэдэх юм. 2 жил орчим Ротшильд банкнд хөрөнгө оруулалтын банкираар ажилласныхаа дараа 34 настайдаа тэрээр ерөнхийлөгчийн ордонд орж чаджээ. Учир нь 100 дуурсагдах дуйлаанд тарихын тулд орчноо сайтар тандах ёстой байлаа. 2012 оны 6 дугаар сарын 15-ны өдөр Эммануэль Макрон Элисе ордонд тодорхойлбол ерөнхийлөгчийн тамгын газрын эдийн засгийн асуудалд хариуцсан ерөнхий нарийн бичгийн дараагаар ажиллах болов. Түүний ажлын ширээн дээр Франсуа Олондын дүрстэй Орос хүүхэлдэй харагдана. Элисен ордонд ажиллаж байгаа хүн маш их туршлага хоримтлуулах боломжтой болдог. Засгийн газрын өдөр тутмын ажилтай танилцахаас гадна олон улсын дипломат асуудалд оролцож сайтар сурна гэсэн үг. Эммануэль Макрон 2 жилийн дотор эдгээр ажлуудыг маш нихур сурч судалж чадсан юм. Энэ үед Эммануэль Макрон тун сониуч нэгэн байжээ. Өрөө болгоноор хийсчих хүмүүстэй ярилцсан, туршлага, мэдлэг хуримтлуулна. Хүн болгонтой инээмсэглэн харцаж, улмаар хүссэн асуултынхаа хариуг авч чаддаг байлаа. Эммануэль Макроны нэгэн гайхалтай авьяас бол бусдыг өөртөө татах чадвар гэж би боддог. Хүн болгонтой ийдэг харьцаж, эвийг нь төвгүй болж, хүссэн зүйлээ хэлбархан хийлгэж гин. Мөн ордны харуул тогооч үйлчлэгч болгоныг нэг бүрчлэн мэднэ. Тэдэнтэй яг л ах дүүс шиг дотн хандна. Тухайн үед Эммануэль Макрон бяцхан хунтайч хочтой байжээ. Элисен ордонд болж буй бүхий л үйл явдлыг сайтар ажиглан, хожим өөртөө ашигтай байдлаар эргүүлнэ гэдгээч тооцоолсон байв. Эммануэль Макроны ажлын өрөө ерөнхийлөгчийн өрөөний дээд давхарт байв. Тэд өдөрт олон удаа уулзаж, Франсуа Олонд түүнтэй найрсаг харьцаж, бүхий л олон улсын хуралчуулганд дагуулж явах боллоо. Франсуа Олонд Эммануэль Макрон хоёрын дунд дан ганц ажил төрлийн харилцаа биш, амин хувийн харилцаа байсан. Олонд түүнд өөрийн бүхий л ажил, амьдралын ирээн барааныг илэн далангуй ярьдаг байсан бөгөөд түүнийг бараг л өөрийн хуурай хүү шиг хүндэлж хайрладаг байсан да. Гэхдээ Эммануэль Макрон өөрийн хуурай эцгийнхээ сул талыг тун гэрхэ олж харжээ. Улмаар тэр Олондыг сэтгүүлчдэд шүүмжилж эхлэх нь тэр. Эммануэль Макрон ерөнхийлөгчд үнэнч байсан л да. Гэхдээ л заримдаа сэтгүүлчдийн өмнө түүнийг шүүмжилж, би л ерөнхийлөгч байсан бол ингэх байлаа гэд илэн далангуй шүүмжилж эхдэг байсан. Эммануэль Макронд ажиглагддаг нэг зүйл нь өөрийгөө бусдаас илүү хэмээн итгэдэг. Ийм ч учраас Олондын зарим бодлогуудыг баг зэрэг шүүмжилдэг байсан байх. 2 жил Элисен ордонд ажиллаж засгийн газрын үйл хэрэгтэд танилцж, мөн ерөнхийлөгчийн бүхий л сул талуудыг мэдсэн Эммануэль нэгэн шийдэлд хүрчээ. Энэ бол ерөнхийлөгч болох төлөвлөгөөний эхний шат буюу сангийн ам байсан юм.
Ноён Эммануэль Макрон засгийн газрын гишүүн сангийн сайдаар томилогдлоо. 2014 оны 8 дугаар сарын 26-ны өдөр Эммануэль Макрон сангийн сайдаар томилогдов. Тэрээр өмнөх ажлаа хүлээлгэн өгөөд ердөө 6-7 хоногийн дараа Арно Монтбургээс сангийн сайдын ажлыг авч чадлаа. Monsieur le ministre, mon cher Arnaud, je suis ému aussi, je dois le dire, de me retrouver aujourd'hui devant vous. Сангийн яамны байр нь Эммануэль Макроны ерөнхийлөгч болох ажиллагааны төв цэг болсон юм. Үүнийг социалист намын удирдлагууд бодооч үгүй байсан нь лавтай. Ерөнхийлөгч Оланд түүнийг сангийн сайдаар томилсон хэдий ч цаана нь гадны дарамт шахалт байсан гэдэг. Макроны нэрийг дэвшүүлж түүнийг томил гэсэн шаардлагыг ерөнхий сайд Мануэль Валс хийсэн. Мануэль бид хоёр одоо ч гэсэн найз л да. Макроныг сангийн сайдаар томилсны дараа Мануэль над руу уулзтаад би нэг үгэнд ордог дуулууртай сайдтай болчихлоо гэж байсан юм. Бодит байдал дээр дуулууртай гэхээсээ илүү агуу стратегч байсан тэрээр сайдын судалтаа маш хурдан эдэшиж биднийг өөрийнхөө өрөөнд хүлээн авч уулзан өрөөгөө танилцуулсан юм. Ажлаа авснаас хэдэн сарын дараа Эммануэль Макрон Элисег эзлэх ажиллагаанд улам их анхаарал хандуулах болов. Тэрээр нэгэн чадварлаг хүнийг дэрэгдээ авсан нь Исмаил Эмилиан. 28 настай тэрээр Макроны хамгийн гол стратегийн зөвлөхөр ажиллаж эхэллээ. Исмаил Эмилиан бол миний мэдих хамгийн гоц ухаантай хүн. Өг дуу цөөтэй бараг юм ярьж харагддаггүй мөртлөө амнаас нь гарсан ганцхан өгүүлбэр маш том ажлыг бүтээх хөвдөстэй. Бүхий л зүйлсийн цаад эзэн нууц ноёнд нь тэр байдгийг. Ингээд Макрон, Эмилиан хоёр нэг зорилгын төлөө сууд төлөвлөгөө боловсруулж эхэлсэн юм. 2015 оны 8 дугаар сараас буюу сонгуул болохоос 18 сарын өмнө Исмаил Эмилиан өөрийн нууц армийг бүрдүүлсэн бөгөөд түүний багийнхан 2006 онд Доминик Стрисканы зөвлөхөөр ажиллаж байжээ. Тэд өдөржин шүнжин фланшийн гудамжны 7 тоот байранд ажиллаж байв. Тиймээс тэднийг фланшийн бүлгэм хэмээн хочлов. Бүлгмийн гишүүн бүр өөрсдийн гисэн мэрэгшилтэй. Бенжамин Гриво багийн уур амьсгалыг хариуцна. Samsung буюу Цедрик О мэдээлэл технологийн асуудлыг, Станислас Грэни томоохон хурал зөвлөгөөнд төлөвлөнө. Макроны нууц зарим анхаарал татахгүй байх тал дээр ихээхэн хичээж байлаа. Тэд хожим улам мөр үлдээхгүй тулд өөрсдийн бүтээсэн нууц мессеж аппликейшнээр харилцана. Дан залуусаас бүрдсэн бүлгэмд хүн бүр санаа бодлоо чөлөөтөө илэрхийлдэг байв. Тухайн үед би хөгжлийн бодлогын хүрээлэнгийн хүмүүстэй зөвлөлдөж нийгэм эдийн засгийн хурц асуудлуудыг ярилцдаг байлаа. Дараа нь ямар гарц байна, яавал дээр вэ гэдэг асуултанд хариулж түүнийг мөрийн хөтөлбөр болгон бичдэг байсан юм. Нууц бүлгмийнхэн ажиллаж байх ойгуур Эммануэль Макрон гадуур иргэдтэй уулзаж нэр хүндээ өсгөнө. Мөн мэдлэгтэй чадварлаг залуусыг багтаа илсүүлнэ. Кристиан Экерт сангийн яамны төсвийн бодлого хариуцсан төрийн нарийн бичгийн дарга байсан бөгөөд яамны сайдын алхам бүрийг ажиглаж эцэстээ хардаж эхэлжээ. Миний ажлын өрөө 5 давхарт, харин сайдын өрөө 3 давхарт байдаг байсан юм. Сайд хүн мэдээж хэрэг олон хүнтэй уулзна л да. Гэхдээ миний зөвлөхүүд Макроныг маш олон залуусыг өрөөндөө дуудаж уулздаг тухай хэлсэн. Би ч сүүлдээ нэг л биш байгааг нь ухаарсан юм. Сангийн яамны галтгооны ачаалал улам ихслээ. Учир нь Эммануэль Макронтой уулзах хүмүүсийн тоо бүр ч ихсхийн хэрээр тэдэнд үйлчлэх цай, зуушны тооч нэмэгдэв. Олонний танил сэтгүүлчид, жүжигчид, дуучид, зохиолчид гээд 9 шидийн хүмүүс сангийн яамаар харагдах болсон. Заримдаа ямар ч санхүү эдийн засгтай хамааралгүй хүмүүс яамны байранд ирдэг болсон юм. Хамгийн гоё нь сангийн яамны байранд төрийн ажил явагдахаа болсон. Коридороор алхахад театрын жүжигчид, уран зураачид, дуучидтай таарна надад лав таалагдж байсан.
Би тэр үед сангийн яаманд нэг л эвгүй юм болоод байна гэдгийг олж мэдээд Франсуа Олондод хэллээ. Эммануэль Макрон сангийн сайдын ажил биш өөр юм хийгээд байх шиг байна. Тэр лав чиний сонгуулийн ажилд ээлтэй зүйл биш ээ гэж хэлсэн. Гэвч Франсуа Олонд үүнд ач холбогдол өгсөнгүй. Сангийн яаманд маш ноцтой нууц ажиллагаа явагдаж байх юм гэж тэр төсөөлөөч өгөөзээ. D'autres opérations clandestines se préparent. Зууны дуйлааныг амжилттай гүйцэтгэхийн тулд маш их зүйл хэрэгтэй. Дан ганц төлөвлөгөө байгаад хангалтгүй. Мөнгө санхүүгийн асуудлыг шийдэх анхны ажиллагаа Парисын нэгэн орон сууцны байранд болж өнгөрсөн юм. 2016 оны ихэнх сард өнөөх Исмаил Эмилиан өөрийн багтаа цоо шин хөдөлгөөн байгуулах бас мөнгө босгох тухай зарлагдав. Уг ажиллагааны гол хүн нь Адриан Тэг хэмээх реклам сурталчилгааны мэргэжилтэн залуу байлаа. 2016 оны ихэнх сард байхаа бид хөдөлгөөн эсвэл улс төрийн нам гээд чухам алийг нь байгуулах вэ гэдэг дээр тодорхой шийдэлт хүрээгүй байсан. Бид боломжит бүхэл хувилбаруудыг бодож олсон. Бидний төсөөлөн бодох чадварт хязгаар гэж байгаагүй. Ямар ч тач тэд өөрсдийн байгуулсан багтаа нэр олох хүндхэн ажилтай тулгарв. Хүн болгон дор бүрнээ нэр олж түүнийгээ дэвшүүлж байлаа. Наадаг цаасан дээр маш олон хувилбар бичин олон цагаар ярилцдаг байв. Хүний чихэнд их содон сонсогдох, бусдаас өөр тийм л нэр олохыг бид хичээсэн. Урд өмнө байгаагүй цоо шин нэрийг хайсаар эцэс сүлд нь Он Марш гэдэг нэрэн дээр санал нэгдсэн. Ингээд тэдний нэр Он Марш боллоо. Хөдөлгөөнөө албан ёсоор эхлэх өдрөө 4-р сарын 6 хэмээн товлов. Уг явдлаас 4 хоногийн өмнө Эммануэль Макрон Франсуа Олондод өөрийн хөдөлгөөнийг байгуулах тухайга хэлэхээр сэтгэл шулуудав. Бэм гаргийн нарлаг өглөө Элисей ордонд нэгэн хурал боллоо. Уулзалтанд Жан-Пьер Жове, Гаспер Ганзер, Жулиан Дрей зэрэг хүмүүс ирсэн бөгөөд Франсуа Олонд ерөнхийлөгчийн сонгуульд хэрхэн оролцох тухай ярилцах байв. Харин Эммануэль Макрон ирсэнгүй. Уг нь уг хуралд Эммануэль ирэх ёстой байсан. Биднийг удаан хүлээлгэсэн мөртлөө утсаар ирж амжихгүй болсноо хэлсэн нь их сонь санагдсан. Яг тэр үед л Эммануэлийг нэг л биш байна гэдгийг ойлгоод хардах сэтгэл төрсөн юм. Энэ уулзалтын дараа Франсуа Олонд болон Эммануэль Макрон хоёрын зам салах нь тодорхой болсон гэдэг. Гэхдээ Эммануэль Олонд руу уцтаж учир байдлаа тайлбарлсан гэдгийг хэлхэн зүйтэй. Би хэсэг залуустай уулзалт зохион байгуулж зөвхөн стратеги бодлогын чанартай семинар хийж байгаа л гэж хэлсэн байдаг. Үүнд Олонд огтхонч эмзэглэж хардалгүй харин ч дэмжиж байсан юм. Эммануэль Макроны хэлсэн үг стратеги бодлогын уулзалт нь албан ёсоор Амьен хотод эхэлж бүх телевизээр цацагдсан юм. 300 хүний суудалтай танхимд Эммануэль зогсож байсан ч ерөнхийлөгчийн сонгуулийн талаар дурдахгүй л байлаа. Энэ бол жирийн л нэг улс төрийн хөдөлгөөн. Үзэл баримтлалын хувьд баруун нэгч биш, зүүн нэгч биш. Цоо шин хөдөлгөөн болохоор амжилт олох эсхийг нь би сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ Эммануэль Макроны ийм ярьж байх үед арын албанд жинхэнэ гал гарч байлаа. Улс төрийн хөдөлгөөн нь албан ёсоор зарлагдсан учраас хөрөнгө мөнгө босгох томоохон ажилтай нүүр тулав. Ойролцоогоор 20-с 22 сая евро босгох шаардлагатай байсан гэдэг. (2016 оны 8 дугаар сарын 30-ны өдөр Эммануэль Макрон Элисей ордонд Франсуа Олондтой уулзаж сайдын суудлаасаа огцрох загтлаа гардуулах байв. Сангийн яамны гадаа бэлдсэн усан завь түүнийг Элисейн ордонд хүргэх байлаа. Цаг агаарч түүнд ээлтэй хандаж байв.
Il est là, il est là, il est là. Ça bouge, ça bouge, ça bouge, ça bouge, ça bouge, ça bouge. Tous les regards Хүн болгоны анхаарал Эммануэль Макрон дээр төвлөрч түүнийг Элисийн ордон руу явах сэтгүүлчид сурвалжилж байлаа. 15 цаг. Элисийн ордны алтан өргөө буюу ерөнхийлөгчийн ажлын өрөө. Эммануэль Макрон түүнд сангийн сайдын ажлаасаа буух тухайга хэллээ. Уулзалт ширүүн уур амьсгал донд 30 минут орчим үргэлжилсэн гэдэг. Тун удахгүй ерөнхийлөгчийн сонгуульд хүч үзэх залуу маань ингээд жирийн иргэн болох нь тэр. Sorti de l'Élysée, il m'appelle. Тэр Элисийн ордноос явсныхаа дараа над руу уцтаж нэг зүйл хэлсэн юм. Уулзалт миний төлөвлөж байснаас дажгүй болж өнгөрлөө. Миний хэлсэн зүйлд тэр тэмч хэмзгэлсэнгүй. Харин ч найрсгаар хүлээж авлаа гэсэн. Магадгүй Франсуа Олонд түүний гол зорилгыг сайн ойлгоогүй байхаа гэж би бодсон. Элисийн ордонд болсон уг уулзалтад Эммануэль Макрон ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшнэ гэдгээ огтхон ч хэлээгүй. Үгч цухуулгаагүй. Харин ч Франсуа Олондыг сонгуулаар дэмжин сэтгэл зүрхээрээ туслана гэж ярьсан юм гэсэн. Франсуа Олонд түүний үгэнд итгэсэн үү? Эсвэл итгэсэн дөр үзүүлсэн үү? Миний мэдих Олонд бол сайхан сэтгэлтэй, хүнд муу сандаггүй итгэмтгий хүн. Тийм болохоор хэлсэн үгэнд нь итгэсэн байх талтай. Эммануэль Макрон улс төрийн хамгийн өндөр албан тушаалтныг хэрхэн итгүүлв? Тэр Франсуа Олондын өөр нэгэн сул талыг олж харсан уу? Магадгүй Франсуа Олонд энэ уулзалтаас өмнө ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшихгүйгээд шийдчихсэн байх талтай. Иймээс л Эммануэль Макронд зөөлөн хандсан болов. Тэр миний өмнө мэддэг Франсуагаас шал өөр, ямар ч өөрийн гэсэн улс төрийн зорилгогүй мэт аашиж байсныг би нуухгүй. Сангийн сайдынхаа ажлыг өгч завтай болсон Эммануэль Макрон дараагийн ажилд орлоо. 3 сарын дараа тэрээр олон нийтийг цочролд оруулсан нэгэн мэдэгдэл хийсэн юм. Тэрээр ирэх ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших болсноо албан ёсоор зарлалаа. Хэд хоногийн дараа Франсуа Олонд сонгуульд оролцохгүй хэмээн мэдэгдсэн юм. Иймээс би бүгд найрамдах улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа албан ёсоор зарлаж байна. Учир нь би францчуудад хувьсгал хийх эрч хүч байгаа гэдгийг харуулах болно. Бид хамтдаа Францын түүхэнд цоо шин хуудсыг нээх болно. Ингээд албан ёсоор нэр дэвшигч болсон Эммануэль Макрон жинхэнэ ерөнхийлөгчийн төлөөх тулаанд орсон юм. Сангийн яаманд ажиллаж байсан он жилүүд ард хоцорч Парисын 15 дугаар дүүрэгт байрлах өөрийн намын байранда ажиллах болов. Энэ сэтгүүлч Америкийн нэгдсэн улсын цагаан ордонд ажиллаж байсан туршлагатай бөгөөд Эммануэль Макроны хэвлэлийн төлөөлөгчөөр ажиллах болсон юм. Эммануэлийн намын байр 3 давхраас бүрдэж байсан. Нэг давхарт сайн дурынхан ажиллаж, 2 давхарт хурлын өрөө болон бусад өрөөнүүд, харин дээд давхарт манай гол хүмүүс байрлаж байсан. Намын байрны дээд давхарт Исмаил Эмилиан сууж байлаа. Тэрээр стратеги болон хэвлэл мэдээллийн бодлогыг хариуцж байв. Компанид ажлын багийн гишүүд, сайн дурын ажилчид бүгд түүнд захирлаж байлаа. Эдгээр залуус улс орноо өөрчлөх томоохон хүсэл зорилготой байсан юм а. Тэдний хүсэн хүлээж байсан шинэ итгэл найдварыг зөвхөн Эммануэль Макрон л өгч чадна хэмээн бат итгэж байсан нь гайхалтай. Тэд цаг минут секунд тутам Макроноор амьсгалж нэр дэвшигчийнхээ төлөө өгөхөд ч бэлэн байсан юм. Эммануэль Макронд компанид ажлын багийнхнаас гадна ахиад нэг нууц зарим байсан юм. Тэрхүү нууц зарим нь Макроны улс төрийн 6 дахь мэдрэхийг хариуцдаг. Нэр дэвшигч маань ч тэднийг хянаж, заримдаа үг дуугүй хүлээн зөвшөөрч байлаа. 2016 оны 9-р сард Эммануэль Макрон надад нэг зүйл хэлсэн юм. Алан Жупе бүгд найрамдах намын суглаанд ялагдана. Социалист намын сунгаанд ерөнхий сайд асан Мануэль Валс ч мөн ялагдана. Харин бүгд найрамдах намын сунгааны хүчтэй өрсөлдөгч болох Франсуа Фионы авилгын хэрэг ил гарсан учраас тэр хол явахгүй хэмээн хэлж байсан.
Эммануэль Макрон өөрийн илтгэх гоц авьяас уг уулзалтын үеэр ил гаргасан юм. Тэрээр танхим цугласан хүмүүсийн сэтгэл зүйг дээд зэгтэнд хүргэж зүсийг нь хүргэсэн илтгэл тавьсан юм. Эммануэль Макроны илтгэлүүдээс энэ мөчл хамгийн сэтгэлд хоногшсон нь билээ. Mais maintenant, votre responsabilité, c'est d'aller partout en France pour le porter et pour gagner. Ce que je veux, c'est que vous, partout, vous alliez le faire gagner parce que c'est notre projet. Vive la République, vive la France. Il y a une ambiance qui est incroyable. Энэ үед танхимын уур амьсгал дээд зэгтээ хүрсэн байсан. Магадгүй ерөнхийлөгчийн кампанид ажлын хамгийн инээдтэй, хамгийн сайхан мөч байсан гэж би боддог. Одоо ч энэ мөчийг бодоход нүднээс нулимс цэлэгнэх шиг болдог. Ерөнхийлөгчийн кампанид ажлын хажуугаар төрийн эрхийг олон жил ээлжлэн барьж байсан хоёр том намыг арчин хаях төлөвлөгөөгөө хэрэгжүүлж эхэллээ. – 2016 оны 9-р сард нэгэн нууцлаг эрхэм Парис хотноо хүрэлцэн ирлээ. Хинч түүнийг Парис хотын гудамжаар явж байх юм гэж төсөөлсөнгүй. Люксембургийн ордонд модем намын дарга Франсуа Байру, тухайн үеийн Лион хотын дарга Жирард Коломбнаар нууц уулзалт хийлээ. Бид тэр үед тухтай уулзаж ярилцах аюулгүй газар хайж байсан бөгөөд хүний нүдэнд өртгөөргүй орчин нь тэндл байж таарсан юм. Тэр уулзалтыг тухайн үед нууцын зэрэглэлд оруулах ёстой байсан л да. Жирард Коломб бид хоёр тухайн үед юу ч хийхгүй зүгээр сууж болох л байсан. Гэхдээ улс эх орноо сүрхийг харж байснаас ямар нэг шинэ итгэл найдвар хайхыг л хүссэн юм. Шинэ итгэл найдвар хайсан хүмүүс Эммануэль Макронтой нүүр нүрээ харилцан уулзах тав гаргалаа. 2017 оны 2 дугаар сард Франсуа Байру, Эммануэль Макрон хоёр уулзалтав. Эммануэль бид хоёр зэрэгэлдээ байранд амьдардаг хөршүүд байсан учраас хүний нүдэнд өртгөөргүй амархан уулзаж чадсан юм. Хэд алхаад л уулзчихсан болохоор хэвлэлийнх нь ч анзаараагүй. Модем намын дарга Франсуа Байру 7 хоногийн дараа намын их хурлаа зарлаж Эммануэль Макроныг дэмжихээ мэдгдлээ. Ингэснээр модем намын мянган гишүүд дэмжигчид Макронд саналаа өгөх боломжтой болсон юм. Модем намын дарга Франсуа Байругийн мэдгдлийг Эммануэль Макрон телевизээр шууд үзэж байлаа. Би ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Эммануэль Макроныг дэмжиж түүнтэй хамтран ажиллах болно. Францчуудын өмнө зовлон бэрхшээл их байгаа ч шинэ итгэл найдвар бий гэдэгт би итгэнэ. Үүний төлөө хүчээ нэгтгэнэ. Яг тэр торгон агшныг би сайн санаж байна. Эммануэль Макрон телевизийн дэлгэцэнд толгоогоо наах нь холгүй байсан. Франсуа Байругийн ярьж байгаа зүйлийг буруу сонсчихгүй тулд зургтынхаа дуг эцэст нь хүртэл чангалж байсан. Бид тухайн үед намаа байгуулад жил чулаагүй байсан болохоор улс төрийн бусад хүчнүүдтэй хамтран ажиллах нь чухал байсан. Тиймээс л Франсуа Байругийн мэдэгдэл бидэнд урам зориг өгсөн гэж би боддог. Модем намыг игнэндээ нэгтгэснийхээ дараа Эммануэль Макрон хүрээгээ дэлж эхэллээ. Энэ удаад ерөнхийлөгч Оландын дотны найз улс төрийн зүтгэлтэн Жан-Ив Ледрианыг онилжээ. Тэрээр олон жил сайд хийсэн бөгөөд Францчуудын итгэлийг хамгийн их хүлээсэн улс төрч үлээ. Намайг батлан хамгаалахын сайдаар ажиллаж байх үед Эммануэль Макрон ирж хамтран ажиллах санал тавьсан. Би ч хамтран ажиллах саналыг нь зөвшөөрсөн л доо. Гэхдээ би тэр дороо игнэнд нь орчхоогүй. Учир нь гэвэл тэр үед Францын батлан хамгаалах ямыг толгоолж байсан болохоор бүр сүүлд нь л түүнтэй холбогдсон. Түүний уг шийдвэр 40 жил нөхөрсөн Франсуа Олондод их л хүнд туссан юм.
Би Франсуа Олондод нууж хаалгүй шууд хэлсэн. Франсуа ч гомдсон сэтгэлээ ил гаргахыг хүсээгүй. Ойлгож байна гэж хэлээд дуугүй л зогсоод байсан. Тэр үед миний ч гэсэн сэтгэл өвдөж байсан нь мэдээж шүү дээ. Ингээд Жан-Ив Лидриан 3 дугаар сарын 23-ны өдөр буюу ерөнхийлөгчийн сонгуулийн 1-р тойрог болохоос 1 сарын өмнө Эммануэль Макроны игнэнд очжээ. Энэ нь социалист нам доторх хагарал, урвалтын эхлэл болсон юм. Харин бүгд найрамдах намаас хүн урвуулах асуудал ихээхэн өөр байв. Уг намын гишүүд ихэндээ Эммануэль Макроныг тоосон шинжгүй байсан гэдэг. Гэхдээ нэг л хүн Макроны ивэлд орж хожим ерөнхий сайдын албан тушаалд очсон юм. Түүний нэрийг Эдвард Филипп гэнэ. Би тухайн үед яагаад ч юм бүгд найрамдах намын гишүүн Эдвард Филиппийг сонгож уулзсан юм. Түүнд Эммануэль Макронтой нэгдэх санал тавьтлаа. Юу ч гэсэн байдлыг харж байж болъё. Хэрэв Макрон 1-р шатыг амжилттай давбал би өөрийн фракц аваад очиход бэлэн гэсэн. Хожим нь тэр хоёр надгүйгээр уучраа олсон доо. Сонгуулийн эхний шатанд үндэсний фронт нам, бүгд найрамдах нам, социалист нам, Он марш буюу урагшаа нам, хэд зүүнний нам, босоо хөх Франц зэрэг 10 гаруй нам өрсөлдсөн юм. Марин Ле Пен, Николя Дюпон-Эньян, Жан Лассаль, Натали Арно, Жак Шеминад, Бенуа Амон, Франсуа Азалино, Франсуа Фион, Эммануэль Макрон, Жан-Люк Mélenchon, Филипп Пото. Эдгээрээс 2 том нам болох бүгд найрамдах нам 20% санал, социалист нам 6% санал авч эхний шатнаас хасагдсан бол Макроны Он марш буюу урагшаа нам 24% саналаар, үндэсний фронт нам 21% саналаар дараагийн шатанд өрсөлдөхөөр болсон юм. Сонгуулийн эхний шат дуусснаас 1 хоногийн дараа буюу 4-р сарын 24-ний өдөр Эммануэль Макрон бүгд найрамдах намын байрлав. Эдвард Филипп болон бусад хүмүүсийг авчруулахаар машин явууллаа. Уг нууц уулзалтын гол зорилго бол бүгд найрамдах намаас ирсэн шинэхэн гишүүдтэй хамтран ажиллах явдал байлаа. Эммануэль Макрон ч тэдэнтэй халуун дулаанаар уулзаж дараах үгийг хэлсэн юм. Хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Та бүхэнд амаргүй байсан гэдгийг би сайн ойлгож байна. Эммануэль Макрон тэднийг зөвшөөрүүлэхийн тулд татгалзах аргагүй санал тавьсан байна. Та нар намаа шинчилж цаг алдах шаардлагагүй. Харин Францыг шинчлэх хэрэгтэй. Ингээд Эммануэль Макрон зүүнний, барууны, төвийн гэд бүхий л намын хүмүүстэй тохиролцож чаджээ. Олон гишүүдийг нь ятгах хэв маяг харилцсан адилгүй байсан юм. Эв нэгдэл муутай олон фракцад хуваагдсан социалист намын гишүүдийг фракцаар нь ятгаж дөнгөв. Гол нь намдаа гомдсон фракцуудыг гэрхаа өнөөлж чадсан нь сонирхолтой. Өмнөх ерөнхийлөгчийн сонгуулиар ялагдаж төрийн эрхээс холдсон бүгд найрамдах намын гишүүдийг албан тушаалын амлалтаар игнэндээ элсүүлж дөнгөжээ. Харин улс төрд дуу хоолойгоо хүргэх чин хүсэлтэй жижиг намуудыг 3 дахь хүчин гисэн урай лоозонгоор игнэндээ төвөггүйхэн оруулсан гэдэг. Гэхдээ эдгээр намуудаас хамгийн нэр цэвэр бөгөөд олон нийтийн сайшаал хүртсэн улс төрчдийг л сонгож бизнесмэнүүдийг намдаа огтхонч ойртуулаагүй юм. Одоо ерөнхийлөгчийн ордон Элизег эзлэхэд хэдхэн метр үлдэв. Хамгийн сүүлийн алхам бол Марин Ле Пентэй хийх халз мэтгэлцэн байсан юм. Энэ халз мэтгэлцэнээр Эммануэль Макрон Францчуудад шинэ итгэл найдвар өгөхөө амдаж өөрийн бодлогоудаа танилцууллаа. Терроризм бол бидний санаа зовох гол асуудал. Миний Франц улсад жинхэнэ Франц хүн л амьдрах ёстой. Бүх цагаачдыг хөөж гаргаад Европын холбооноос гарч евро мөнгөнд тэмдэгтийг халж хилээ бүр мөсөн хаагаад цаазын ялыг сэргээж байж л бид нар хөгжинэ. Цагаачд л Францчуудын ажлыг булааж элэг нэгт ах дүүсийг минь ажилгүйдэлд оруулаад байна.
On vous demande une carte blanche. Хадагтай Липен танд өөрийн гэсэн ямар ч тодорхой бодлого алга. Бүгдийг үзэн ядалт популизмээр харж байна. Францчуудыг талцуулж байна. Таны мэтгэл цайны гол арга бол өрсөлдөгчөө хил амаар доромжлох. Цагаачд болон лалын шашныг үзэн ядах дээр л явагдаж байна. Дээр нь та ярьж буй сэдвэж ойлгохгүй хооронд нь холж утгаад байна. Би танд туслая. Тайлбарлаж өгье. Та ерөн цагаан арьстай биш бүх хүмүүсийг хөөж гаргаад лалын шашныг хориглож, цаазын ялыг сэргээж, хилээ хаагаад бас Францыг Европын холбооноос гаргалаа гэж бодъё. Дараа нь яах вэ? Францчууд хэдийгээр цөхөрсөн ч таныг сонгох дээр арай тулаагүй баха. Харин надад алсын хараа байна. Шинэ итгэл найдварын гэрэл асаах бодлогууд байна. Цагаачд Францчуудын ажлыг булаагаад байгаа юм биш. Харин хит их халамжийн бодлого ийм үр дүнд хүргэсэн юм. Бид ажилгүй иргэдэд сарын цалинтай тэнцэх мөнгийг тэтгэмж гэж олгож байгаагаас болж хүмүүс ажил хийх сонирхолгүй болж байна. Үүнийг өөрчилж хүмүүсийг хариуцлагатай ажил хийлгдэг болгох хэрэгтэй. Бид Европын холбоондоо үлдэж, бусад улс орнуудтай мэдээлэл, туршлагаа нэгтгэж байж терроризмтэй тэмцэж чадна. Би Францыг хормын дотор өөрчилж чадна гэж амлахгүй ч улс төрд эрүүл агаар оруулж чадна. Жухам энэ үед Марин Липен мэтгэлцэх үггүй болж хүмүүст өөрийн гэсэн бодлогогүй, итгэл үнэмшилгүй байгаагаа харуулсан юм. Энэ үгээрээ Макрон зөвхөн Францын ард түмэнд гэлтгүй. Бүх Европт цоошин итгэл найдвар, явах зам, хүрэх цэгийг тов тодорхой дүрслэн харуулж чадсан билээ. Эммануэль Макрон 65.5% саналаар бүгд найрамд улсын ерөнхийлөгчөөр сонгогдлоо. 1789 оны Францын хувьсгалаар тэд хэмжээлшгүй эрхт хаант засгийг халж, сүм хийдийн дарангуйллыг төрөөс салгаж, хүний эрхийн тунхагийг бүтээж чадсан юм. Үүнд нөлөөлсөн хүчин зүйл нь соён гэгэрэл байсан гэдэг. Харин уг явдлаас 200-ны дараа Францад шин зоримог хувьсгал явагдсан нь хувьсгал хийх итгэл үнэмшил, хүсэл зориг байсных үзье. Ингэж л Элизен ордны хаалга 39 настай Эммануэль Макронд нээгдсэн юм. Ерөнхийлөгчийн сонгуулиас 1 сарын дараа парламентын сонгуул явагдсан бөгөөд уг сонгуульд Макроны нам олон хулж чадсан нь түүний байр суурийг улам баттгсан билээ. Сонгуулиас дөнгөж 1 жилийн өмнө байгуулагдсан намын нэр дэвшигч ерөнхийлөгч болж, харин бусд нь багаараа парламентод олон хулж чадсан нь гайхалтай. Ингээд шинээр бүрэлдсэн парламентод он марш буюу урагшаа намаас маш олон залуучууд, багш нар, философчид, судлаачид, хуульчид, эмч нар, эдийн засагч зэрэг чадварлаг хүмүүс суухулж Францын улс төрд шинэ түүхийн хуудас эргэсэн билээ. Одоо түүнд итгэл найдварын хонхны дүг Франц даяар цорайтуулах ажил дутуу үлдлээ. Францчууд цоошин итгэл найдварыг сонголоо. Liberté, égalité, fraternité. Би та бүхэнд өөрт байгаа бүхий сэтгэлээрээ зүтгэх болно. Vive la République! Vive la France! Энэхүү киног Монсудар хэвлэлийн газраас орчуулан хүргэлээ. Өмнө нь бид Сингапурын ерөнхий сайд асан Ли Куан Югийн намтрыг эрхлэн хэвлүүлсэн бол энэ удаа Францын ерөнхийлөгч Эммануэль Макроныг монголчуудад танилцуулж байна. Эх орон ард түмнийхээ төлөө тэмцэж гарч ирсэн. Улс эх орондоо эзний ёсоор ханддаг. Улс эх орныхоо төлөө хинтээч нүур бардам ярилцаж чаддаг Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон, Сингапурын ерөнхий сайд асан Ли Куан Ю нар шиг жинхэнэ эх орон ард түмэндээ үнэнч хүмүүсийн талаар бид цаашид ч илүү ихийг мэдэж байх ёстой юм.